Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монховоос компани худалдааны инженер Эрдэнэсайхан байна. Өнөөдөр би та бүхэнд Английн FG Wilson брендийн генераторын танилцуулгыг хийх болно. Манай компани нь 1997 оноос хойш FG Wilson брендийн албан ёсны дистрибьютороор ажиллаж байгаа бөгөөд худалдаа, угсрал, суурилуулалт, засвар үйлчилгээ, мөн салбарын худалдааг явуулдаг билээ. Тиймээс та инженерийн цогц шийдэл бүхий үйлчилгээг манайхаас авах бүрэн боломжтой байгаа шүү. FG Wilson брэнд нь 6-аас 2500 кВ хүртэлх чадлын генераторыг үйлдвэрлэдэг бөгөөд дэлхийн 150 орон 330 салбар нэгжээр дамжуулан бүтээгдэхүүнээ борлуулдаг. Тус генераторууд нь үйлдвэрээс гарсан дараа 500 минутын олон төрлийн туршилтанд орж баталгааждаг учир One Global Standard буюу дэлхийн хаанаас ч авсан яг нэг төрлийн стандартыг түгээдгээр онцлогтой. Та бүхэнд одоо P300 загварыг жишээ болгон танилцуулъя. Тус загвар нь canopy буюу бүхэктэй загвар бөгөөд бүхээгний дотор талд дуу тусгаалагч хавтан нэмж хийж өгсөн байгаа. Тиймээс Европын холбооны стандартыг бүрэн хангадаг учир та барилга байгууламжтай ойр мөн олон нийтийн газар тавигдахад илүү тохиромжтой. Генераторын хоёр талд дөрвөн том хаалга шийдэж өгсөн учраас ашиглалтын үед засвар үйлчилгээ үзүүлэхэд илүү тав тухтай, аюулгүй байх нөхцөлийг хангаж байгаагаараа давуу талтай. FG Wilson-ы генераторууд нь Perkins хөдөлгүүрээр тоноглогдсон байдаг бөгөөд Perkins хөдөлгүүр нь өөрөө дэлхийд хамгийн найдвартай ажиллагааг дэмждэг, байгаль орчинд ээлтэй буюу түлшний засвар бага, утаа ялгаруулалтын түвшин хамгийн бага байдгаараа онцлогтой. Мөн та манай компаниас Perkins хөдөлгүүрийн сэлбэг хэрэгслийг худалдан авч мэргэжсэн инженер техникийн ажилчдаар засвар үйлчилгээ хийлгэх бүрэн боломжтой. Альтернаторын хувьд хэрэглэгчдийн шаардлагад нийцүүлэн 2-3 брендээр санал болгодог бөгөөд за тус загварын хувьд FG Wilson-ы өөрийнх нь хөгжүүлж үйлдвэрлэсэн альтернатор байна. Давуу тал нь бол тодорхой хугацаанд ачааллыг 100-аас 110% авдгаараа онцлогтой. Удирдлагын панелын хувьд 2 ба түүнээс дээш генераторыг синхрон ажиллуулах мөн remote буюу алсаас удирдах тохиргооноос хамаарч ондоо ондоо төрлийг санал болгодог. Тус P300 загвар маань FG Wilson-ы өөрийнх нь Power Wizard дэлгэцээр тоноглогдсон байна. Тус дэлгэц нь LCD бөгөөд электрон удирдлагын панелтай. Панелаасаа тохиргоо хийх мөн алдаануудаа засах боломжтой байдаг. Гаргалгааны хувьд Швейцарын ABB брендээр тоноглосон учир найдвартай ажиллагааг дээд түвшинд дэмжих онцлог давуу талтай. Манай агуулхад бэлэн буусан генераторуудаас та өөрт тохирох чадлыг үзэж сонирхон сонгон авах бүрэн боломжтой.